1937 оны 11-р сарын 21. Өрн зүгт Адольф Гитлер еврейчүүдийг устгаж, цэвэр айрын үндэстэн байгуулах хэрхэлдээ автаж байхад урд зүгт Японы арми Хятадын Нанжин хотыг эзлэн авч аимшигт хадгалгаа үйлдэж байлаа. Өөрөөр хэлбэл дэлхийн нийтээрээ солиорлын ирмэгдэр ирээд исэн энэ ороо бусгай цаг үед манай монголч бас тайван байсангүй. 200 жил үргэлжилсэн манжийн дарлаас гарч одоо л хөл хөсөр гар газар амар тайван амьдрах нь гэсэн ард түмэн ердөө 20 хэдхэн жилийн дараа чоны амнаас гараад барын аманд орсон байв. Тодорхойлбол Монголд зөвлөлт холбоот улсын оролцоотой төмбийн хэрэгээс эхэлсэн улс төрийн их хэлбэгдүүлэлт дээд зэгтээ хүрч хэн хүнгүй хизээж баригдаж цаацлуулагдаж болзошгүй айдас давтсан хаахана түшүүртэй ганц үг ганц л с ิจ гтэй харц амь насны үнэтэй дүүх тийм л цэвүүн өдрүүд үргэлжилж байлаа. Гэтэл энэ айхтар цаг үед манай хойд хөршид эсрэгээрээ нийчэнсэн алга ташил тасралтгүй үргэлжилж хүмүүсийн зарим нь бүр сэтгэлэн барьж дийлэлгүй нулимсаа хүртэл арчиж байх юм дээр. Энэ бол одоогийн Санкт-Петербург буюу хуучнаар Ленинград хотын филармонийн их танхимд агуу хөгжмийн зохиолч Дмитрий Шостаковичийн шинэхэн бүтээл 5 дугаар симфонийн анхны сонсогч болсон хүмүүсийн алга ташилт байсан юм. Гэхдээ энэ алга ташилт үнэндээ харагдаж байгаа шиг тийм ч гэгээлэг энергитэй байсангүй. Яагаад гэдгийг учрыг одоо тайлбарлая. Сая хэлсэнчлэн энэ алга ташилт бүр бүхэлдэн хагас цагийн турш Ленинградын филармоны танхимыг нэгэн хэмнэлээр цорайтуулж байсан гэдэг. Гэхдээ энэ бол зүгээр л гадна үзэмж байлаа. Харин бодит байдал дээр энэ алга ташилт нь харталт сэрдэлт донд өөрийгөө хамгаалж буй хүмүүсийн айдсын хэмнэл байсан гэж ойлгож байна. Энэ байдлыг илүү бодитоор ойлгохын тулд нэгэн жишээг авъя л да. Жишээ нь бүгдээрээ яг тэр орой тэр театрт Шостаковичийн хөгжмийг сонсоод сууж исэн үзэгчид гэж өөрсдийгөө төсөөлье. Тэгээд хүмүүс дасралтгүй алга дашаад лав. Сүүлдээ гарын хоёр алга бүхүр халуун шатаад тэгээд ч ийм удаан залхуутай алга ташилт дунд ядраад та зүгээр л алга ташхаа болчихлоо гэж бодъё. Гэтэл яг хажууд чинь ч юм уу хамт тоглолт үзээд сууж байсан нэг найз чинь таныг төрүүлж алга ташхаа байсныг харчхаад маргааш нь ихэд дотоод явдлын яамны нэг ажилтан дээр очиод өчигдөр тоглолтын үеэр миний хажууд сууж байсан нөхөр тэр нэг л с ิจ гтэй байсан. Тэр гинтгэн л намын нөхдөөсөө төрүүлээд алга ташхаа болчихсон. Энэ нь нөхөр тэрд манай зөвлөлт холбоот улсын сүр хүчийг илэрхийлсэн энэ сайхан хөгжим таалагдаагүй илрэл босоо. Тэгэхээр ер нь энэ хүнд манай нам засгийн явуулжгүй үйл ажиллагаа бодлого чиглэл таалагдахгүй байгаа болохоор л үүнтэй холбоотой хөгжимч сэтгэлийг нь хөдлөхгүй байна гэсэн үг шүү дээ. Тиймээс нөхөр тэр болоос хамт олноос өөр баталтай хувьсгалын эсэргүү байх гэж би бодно гэж хэлсэн гэж бодъё. Тэр даруй дотоод явдлын яамнаас таныг болон ойр татны хүмүүсийг тань улс төрийн эсэргүү мөн үгүй юу гэдгийг шалгаж эхэлнэ. Болохгүй бол таныг албатан шүүж тамлан эсэргүү гэдгийг чинь бүр хүчээр хүлээн зөвшөөрүүлчих мэдэх юм. Ингээд л та гулаг руу ачигдах юм уу? Өчигөө хороолох яа сонсно гэж боддоо. Хэрвээ одоо цагт ийм зүйл болох юм бол та тэр хүнд за юун сүртэй юм. Хин хүндээ илга дашнуу, хиндээ илга дашхгүй байна уу? Бас хэр удаан дашнуу чамд ер нь падлиж байхгүй гэд. Харин ч нөгөө хүнээ ингэж хав зөөсөнд эргүүлээд ичлэн шеэр хийх байсан биз. Энэ ч л бидний ардчлал эрх чөлөөний ачимжүү дээ. Гэтэл тэр үед бол та хичнээн тэгж хэлээд ч өөрийгөө болон ойр татны хүмүүсээ хамгаалахад бэрх тийм л цаг үе байсан юм. Тиймээс филармоны их танхимд хуран цугларсан хүмүүсийн хинэнч төрүүлж алга ташхаа болж зөрөхлөхгүй байсан нь ийм учиртай аж. Мөн энэ алга ташилд зөвхөн тэнд байсан үзэгчдэд ч бас харин жил гаруун турш олонний нүднээс нуугдаж хизээ хамаагүй байрвчлагдахад сэтгэлээ бэлдэж явсан Шостаковичд ч амин чухал байсан гэдэг. Яагаад гэвэл сүүлийн жил гаруй хугацаанд 30 настай Шостакович шүн бүр нэг тишээ явах гэж байгаа юм шиг бүрэн хувцлаад Москвад амьдарч байсан байрныхаа орцны шатны хонгилд чемоданаа хажуудаа тавиад унтдаг болсон байв. Учир нь НКВД-гийнхэн буюу дотоод хэргийн ардын комиссарын газар баривчилгаагаа гол төлөв шүндүнд явуулдаг байсан бөгөөд өөрийг нь ч гэсэн шүн авахар гинт ирэх юм бол тэр үед гэр бүлийнхнийхээ сэрийн айлгаж цочоохгүйгээр чимээгүйхэн ачигдаад явахын тулд тэр байлаа. Тэгвэл улс төрөөс холуур зүгээр л хөгжим бичдэг. Түүндээ ч хамаг зүрх сэтгэлээр зориулдаг нэгэн яаж яваад ийм аимшигт байдалд орчих вэ? Шалтгаан нь ердөө л нэг дуур. Тодорхойлбол жил гаруй өмнө зөвлөлт холбоот улсын удирдагч Йосиф Сталин Шостаковичийн анхны их нартай зориулсан бүтээл болох Николай Ильясковын Эмцевскийн гацааны Макбет хадагтай хэмээх дуурийг өөрийн биеэр очиж үзжээ. Даанч энэ дуур нь зорин байж очиж үзсэн Сталинд огтхон ч таалагдаагүй байна. Уул нь 160 минутын урттай уг бүтээл 1934 онд анх Ленинград тэгээд Москва хотуудын тайзан дээр тавигдахдаа үзэгчдийг үнэхээр шууралсан байдаг. Ийхүү ард олонны дунд алдартай болсон уг бүтээлийг 2 жилийн дараа буюу 1936 оны 1-р сарын 26-нд дахин тоглогдоход зөвлөлтийн их удирдагч Йосиф Сталин сая хэлсэнчлэн өөрийн биеэр Большой театрт очиж үзсэн аж. Гэтэл яасан байх нь вэ? 2 өдрийн дараа
Правда буюу манайхнаар үнэн сонин гэж ойлгож болно. Уг сонины 1936 оны 1 сарын 28-ны өдрийн дугаар дээр энэ дуурийг хөгжим бус холион бантан хэмээн Томас Том гарчигтайгаар шүүмжилсэн нийтлэл байхан тэр. За тухайн үед бол Правда сонин дээр ингэж шүүмжлүүлэх нь цаазын ял сонссноос нэг их ялгаагүй байдаг байлаа. Учир нь тэр үеийн Правда сонины гарчиг гэдэг зүгээр нэг гарчиглаад өнгөрөх үгс бус. Харин хүний амьдралыг сүрүүлж болох ял шийтгэлийн зар байсан юм. Ийхүү уг нийтлэлийн дараа Эмцэсгийн гацааны Макбет хадагтай хэмээх өнөөхтөр зөвлөлт холбоот улсын үзэл сурталт нийцээгүй хэмээн 20 хэдэн жилийн турш хориглогдсноос гадна Шостаковичийн уран бүтээлийн замлагч хутганы ирэн дээр аваачсан байдаг. Чухам яг энэ үеэс Шостакович зүгээр нэг уран бүтээлч ус. Харин зөвлөлт холбоот улсын улс төрийн бай буюу сэжигтэн болж хувирсан юм. Үүний зэрэгцээ түүний найз нөхөд, хамтран зүтгэгчид, хамаатан садан гэд ойр тойрныхан хүмүүс ээлж дараагаараа баривчлагдж байлаа. Ийм нөхцөлд Шостаковичд олонний нүднээс далд орж чимээг үхэн бүхээс өөр арга байсангүй. Гэвч айдас төгшөөрийн донд өнгөрүүлсэн энэ хугацаанд тэр зүгээр суугаагүй юм. Уг үйл явдлаас хойш жилийн дараа тэр тайзан дээр 5 дугаар симфонитойгоо ирсэн байдаг. Тэр дараа өнөөх цаазын зарлан болсон Правда сонин дээр энэхүү уран бүтээлийг зөвлөлтийн уран бүтээлчийн шүүмжлэлд өгсөн хариу хэмээн тодорхойлсон юм. Энэ нь начир дээрээ Шостаковичийг нам засгийнхаа үгийг дуулууртайгаар хүлээн авч засарсан явдал хэмээн ард олонд зарлан тунхагласан хэрэг байлаа. Ийхүү 5 дугаар симфони Сталины таалд багтан зөвлөлт холбоот улсад хүлээн зөвшөөрөгдөж асар их амжилт дагуулсан юм. Чухам үүний ачаар л Шостакович амьд үлдэж үргэлжлүүлэн 6 дугаар симфони дараа нь Ленинградын бүсэлтийн үед бичигдсэн алдарт Баатарлаг 7 дугаар симфонио тойрвон нэгэн цагт өөрийг нь сэжиглэж авсан Сталины хүртэл шагналыг хүртэж ард олныхон хайр хүндэтгэлийг олон жилийн турш хүртэж чадсан түүхтэй. За энэ бол 5 дугаар симфони товч түүх юм. Тухайн үед ийхүү Сталин урлагийг урлаг бүтээгчдийг хүртэл иргэшээлтэд оруулан коммунист үзэл суртал нэвчингэсэн бүтээлэг Шостаковичаар гаргуулж авсандаа хэсэгэн зурч гисэн сэтгэл нь хансан гэдэгт эргэлзэхгүй байна. Гэхдээ Шостакович үнэхээр засарсан болов уу? Эсвэл тэр зүгээр л засарсан болж жүжиглсэн үү? Тэгвэл яг энэ асуултын хариултыг Шостакович 5 дугаар симфонида кодлон үлдээсэн хэмээн өдгөө хөгжим судлаачид үздэг. Учир нь энэ хөгжмийн зохиолыг дахин сайдар сонсоод үзвэл уг симфони нь наана зөвлөлт холбоот улсын үзэл сурталд нийцүүлсэн хувьсгалч шинжтэй мэт боловч цаанаа нэг л өөр зүйл өгүүлээд ах шиг санагддаг. Ингэж хардах шалтгаанч бий. Учир нь ялангуяа уг симфони 4-р бүлэг буюу төгсгөлийн хэсгийг анхааралтай сонсоод үзвэл уул нь том бүрээ бөмбөрийн нижигнээр тунчиг хувьсгалт маягаар эхэлдэг. Тэгээд араас нь баяр хөөргийг илэрхийлсэн мэт хурдтай хэмнэлүүд орж ирнэ. Тунчиг гүрэн, тунчиг сүр бадрангуй, жинхэнэ коммунист арт түмний их бүтээн байгуулалтын дур зураг нүдэнд харагдана. Тэгж байтал гинэнд ялалт баатарлаг хөг хэмнэл гэхээсээ илүү цаанаа л нэг гунигтай, шаналнтай их зохиолчийн дотроос гарч буй чимээгүй гаслан мэт хөг аялгау үргэлжилдэг. Үүн дээр нэмээд бас цаанаа л нэг айдас, яг л тэр бэ шөнийн харахуул шатны хонголд баривчлагдхаа хүлээн хөвтөж байхдаа хаа нэгтэйгээс тусах сарны гэрлийг ширтэх мэт төвшүүртэй хэрнэ бас хэсэгэн зурж болтууга гойртлог тээсэн тэр өдрүүдийг дурсаж буй мэт ая явдаг. Тэгээд дахиад л сүрхүчтэй магтан тулын шинжтэй аялгау орж ирнэ. Яг л ингэж хүчтэй төгсгөхөөс арга байгаагүй мэт. Чухам энэ эрсдэс байдлын улмаас идэвхтэй хөгжим судлаачид уг 5 дугаар симфонийг Шостаковичийн Сталинаас өвшөөлгүйсэн бүтээлч бас ил тод эсэргүүцэлж биш. Харин түүний ийх нүргэн дундах амьд үлдэхийн төлөөх чимээгүй хашгиран байсан гэж үздэг. Үүнтэй холбоотой бас нэг яриа байдаг нь Шостакович хөгжим энэ зохиолынхон талаар энд сонсогдож буй баяр хөөр бол албадлагын дор бүтээгдсэн баяр хөөр юм хэмээн хэлсэн гэдэг. Үнэхээр ингэж хэлсэн эсэх нь баттай босч ямартай ч ганцын өгүүлбэр нь 50 орчим минут үргэлжлэх хөгжмийн зохиолыг ганцхан мөрөн зангидсан тунчиг хүчтэй илэрхийлэх гэдэг нь дамжиггүй юм. Тиймдээ ч энэ хөгжим өдгөө үнэн хууль бус болох цагт урлаг түүний халахвчнд болдгийн нэгэн тод жишээ болон ишээсээр байгаа билээ. Шостаковичийн нэгэн адил өнгөрсөн зууны ихэнх хугацаанд манай тухайн үеийн уран бүтээлчд ч эрх мэдэл дарангуйлын дунд амьдрахын тулд жинхэнэ утгаа хэлбэрт нууж сурсан байдаг. Тиймдээ ч нэгэн цагт Пикассо урлаг гэдэг үнэн рүү хөтэлдэг худал юм хэмээн хэлсэн нь өнөөдрийн дугаарын маань гол сэдэв болсон 5 дугаар симфони төдийгүй уг хөгжмийг зохиосон Дмитрий Шостаковичийн амьдрал, үйл хэрэг, дотоод зөрчилдөөнөөр батлагдаж байна гэхэд болох вэ за. Харин одоо та Шостаковичийн 5 дугаар симфонийг бүтнээр нь нэг сонсоод үзээрэй. Хэрэв бүтнээр нь сонсоход урт санагдаад байвал зөвхөн сүүлчийн бүлгийг нь сонсоод танд энэ хэсэг ямар санагдаж байгааг комент хэсэгт бичиж хуваалцаарай. Өнөөдрийн дугаар маань таалагдсан гэж найдаж байна. Энэ хүртэл жиг тавин сонссон танд баярлалаа. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.